За, тэгэхээр бүгдээрээ сайн уу? За, энэ яадаг бичлэг вэ гэхээр би Temu-г хэдэн юм захиалсан. Энэ би зарим нь гаргаж ирээ бүр өмссөн заяа. Би энийг та нарт харуулъя. Гэхдээ аймар хөөрхөн хөөрхөн юм захиалсан. Гэхдээ би зарим нь юу захиалсан билээ гэдгээ ер нь бол мартсан. Бүгдээрээ хамт үзэцгээе. Тэгэхээр би энийг үзэхээс өмнө нэг юм идэх гээд хийцэн. Энэ аймар царай муутаар чинь тий. Гэтэ би сая хальт амсаж үзсэн чинь аймар амттай байсан. Гэтэ яг би энийг угаасаа зүгээр ингээ шарх шүгэн тэгэл гаргаад ирсэн л дээ. Би хийгээгүй л дээ. Гэтэ амттай л юм байлээ. Ер нь бол энийг идчихээд тэгээд юм уу үзье заяа. Энэ бүр аймар амттай энэ за бүр яг гамбир шиг. За, тэгэхээр эхлэх үү? Би хоолоо идээд дуусчлаа. Би аймар зодолдож байгаа юм шиг эхлэх үү гэсэн үү? Бүгдээрээ харцгаая. Тараа гэсэн чинь юу вэ? Нэг юм боор өнгөтэй юм байна. А, энэ миний юу вэ? Юу гэдэг билээ? Оо, палаж биш дээ. Яа, энэ миний палаж юм. Гэхдээ аймар богино юм байна. Би ийм палаж өмсдөг болохгүй авсан байхгүй юу? Би гэхдээ та нарт энийг өмсөж харуулъя заяа. Энэ ийм палаж. Ийм палаж. Ингэж уяад тэгээ нуруу нь гардаг палаж. Би бүр аймар охин шиг болцсон байгаас палаж захиалсан гэж бодлоо би штэ. За, тэгээ заяа. За, би нэг өмсчөөд ирье за, намайг хүлээж аваарай. За, би палаж өмсөд хүрээд ирлээ. Би энийг яг гадуур өмсөө явах хэсгээ бол мэдэхгүй байна заяа. За, иймэрхүү байна. За, би энэ палаажаа солиод буцаад хувцас өмсөөд хүрээд ирье заяа. За, хувцас солиод ирсэн шүү. За, дараагийнх нь жижиг юмнаас эхэлье. Сайн байна, гүгдсэн байна. А, энэ миний захиалсан эмэг байна. Эмэг мөн үү, биш үү? Аа, биш, энэ нөө юу вэ? Томдсон өмд мөмдийг ингэж жижигрүүлдэг юм байна юу ч гэсэн. Ийм юм. Тэгээ хоёр талд нь яаснаа ингэж ойртуулдаг. Ойлгож байгаа үстэй тий. Тэгээ дараагийнх нь юм бол ийм юм байна. Гэтэ энэ юу юм бол би ийм юм захиалсан байх даа. Тэрс нээж үзье. Аа. Энэ юу байна миний? Миний нөгөө iWatch-ны юу эвдэрсэн байхгүй юу? Цэнэглэгч. Тэгээд ийм iWatch-ны цэнэглэгч би захисан. Яг уу хүлхэл та. Би нэг 6 еврогоор авсан байхаа. Гэтэ зүгээр миний цэнэглэгч нь эвдэрч эсвэл iWatch юм байна уу гэдгийг би мэдэхийг хүссэн. За, ийм бас хавчаар авсан. Энэ хавчаар угаас хүн болгон мэднэ шүү дээ. Тэгээ дараагийнх нь яа. Ийм сандал авсан. Сандал биш ээ, тавчик. Би энийг яг ингээ надад томдож магадгүй, жижигдэж магадгүй гэж бодоод ийм юм авсан. Би ер нь бол хуруугаа гаргах аймар дургүй байхгүй юу. Тэгээд гэтээ яг одоо сурнаа. Тэгээ дараагийнх нь гэвэл би энийг өнөөдөр бүр хамгийн эхлээд энийг задлаад үзсэн. Оо, энэ биш юм. Энэ ингэж өмсдөг топ байхгүй юу? Тэгсэн чинь энэ бараг левчик шиг юм хүрээд ирсэн. Би энийг гэтээ арай чи ийм гэж бодоогүй. Оо, энийг бараг ийм хар юм дээр өмсчүүл гайгүй юм шүү дээ. Ингэж аймар муу муу гаргаж явж байснаас. За, ерөөсөө ийм юм байна. Дараагийнх нь оо, би бас нэр ийм авсан шүү дээ. За, энийг сүүлд нь харуулъя. За, дараагийнх нь энэ юу юм бэ? Аа, энэ миний гэрэл байна. Би нэг ийм гэрэл авсан байхгүй юу? Ийм өөр өөр өнгөөр хасдаг гэсэн. Ийм л юм байт юм биш. Тэр угаасаа 1 2 евро л гэж байсан байх. Тэгээ энийг би хараадах юм. Гэсэн чинь надад юу байхгүй шүү дээ. Адаптер байхгүй шүү. За, юу нэг ийм гэрэл авсан. Энэ болохоор ийм янз бүрийн өнгөөр хасдаг гэрэл. Зүгээр ингээд ийм бөөрөнхий өнгийн гэрэл гаргадаг гэрэл. TikTok, TikTok хэрэг болох байх гэж авсан. Тэгээ дараагийнх нь гэвэл би ийм шивээс авсан. <laughs> Шивээс авсан би ийм. Энийг би нааж үзнэ. Би ийм луугийн шивээс авсан. Энэ ямар би энэ улаан өнгөтэй авсан гэсэн чинь хар өнгөтэй юм шиг байна. Тэгээд ингээд энэ хавьдаа наагаад би дараа нь Instagram дээр story оруулна заяа. Тэгээ дараагийнх нь ийм юм байна, бор өнгөтэй байна. А, энэ яг миний бикинийх. Би нугасаа өмсөж харуулахгүй. Тэрээс нэг ийм body бол авсан. Body биш ээ, бикини. За, ийм авсан байна. Энэ болохоор юу заяа? Нөө нэг. Гар хөлөн дээр wax-наа ингээд тухуу татдаг юмны цаасан заяа. За, энэ дараагийнх нь болохоор юу вэ? Юу юм шиг вэ? Таалта. За, дараагийнх нь бас бикини юм байна. Ийшээ тавьчих. За, дараагийнх нь. За, ийм юм байна. Энэ болохоор юу? Үсний болтнууд заяа. Аймар хөөрхөн. Надад ерөөсөө үсний болт байхгүй. Би айлынхаа охидуудын үсний болтоос туугаад байхгүй юу? Одоо ерөөс туух хэрэггүй боллоо. Ямар гоё юм бэ? Би болттой. Би өөр ингэсэн болт бол ямар гоё юм. Би ингээ олноор нь зүгээ явмаар санагдаж байна надад бол аймар гоё юм. За, ийм хөөрхөн болтнуудтай боллоо. За, ийм байна. За, болтнууд яг хоёр шалгая. Ийм юм би яасан бах та, энэ юу юм бэ? Аа, тийм штэ, энэ юу? Аймс. Тийм штэ, энэ аймс байхаа. Мөн үү, биш үү? Тийм аймс захилуу. Тийм, би та нарт хуруугаа гаргах. Оо, биш шүү дээ. Fuck, энэ юу юм бэ? Аймс л байна да. Тийм, аймс байна. Би та нарт хуруугаа гаргах дургүй гэсэн штэ. Тэгээд би одоо ийм даавуун оймс өмсснөө, хуруугаа гаргадаг юу өмснө? Таавч өмснө. Сандал өмснө. Аймар охин шиг. За, энэ гэхдээ аймар тэнэг харагдаж байна. Шуудаа үгэлзэн шиг харагдаад байх юм. Нөө нэг дээр үед ч л одоо үед гэхдээ бас байдаг байхаа, нэг юм сонгины нэг юм ийм шуудаа байдаг штэ. Сонгины шуудаа хаа. Нэг юм улаан улбар шар өнгийн ийм сараалжин ийм шуудаа байдаг. Яг тэрэн шиг л юм байна. За, дараагийнх нь юу нөгөө нэг wax-ны чинь wax нь байна. За, дараагийнх нь гэвэл эмэгтэй хүн байна. Хүмүүс хуруундаа жоохон анхаарай гэж бодоо ийм асан. Нөгөө ингэдэг юм. А, энэ юу вэ? iWatch-ны case байна. Дараагийнх нь гэвэл энэ байна. Би хүмүүс хуруундаа анхаарна гэж хэлсэн дээ. Маханд нь хүртэл анхаарна. За, тэгээд үү. Би энийг харуулахгүй. Бас ийм юм байна. Дараагийнх нь оо яа. Энэ араа за би нэг гаргаж харуулъя заяа. Look at that. Энэ аймар гоё харагдахгүй. Аа, ингэж харуулах юм шиг. Оо яа. Йоо, би ямар ухаантай юм бэ? За, ингэж харуулахаар аймар гоё харагдаж байна. Энэ нөгөө нэг юу яадаг юм? Юу болсон юм бол? Миний энэ гар яг яац юм бол энэ дээр юу болсон юм бол? Үгүй, миний хүмүүс яасан аймар Nike юм нэ. За, ийм юм заяо. Энэ нөгөө нэг юу яадаг юм? Үсэндээ ингэдэг хятадуудын зүүдэг юм. Энэ ямар унах гээд юм. За, би ч гэсэн ингэж тогтоодог юм. Аймар гоё аа штэ. Йоо, ямар гоё юм бэ? Би юм зүүнэ. Энийг нэг евро меврогоор л авсан баг. Өө, би нэр өмнөдийг хэлээ явъя гэсэн ер нь мартсан шүү дээ. Энэ юу юм бол нэг юм ногоон үдтэй юм байна. Би бол мэдэхгүй л юм байна. Энэ одоо намайг лөө ирсэн байх та. Би бол ийм ерөөсөө тэгэхээр шүү дээ. Тэр нараа энэ юу юм бэ? Энэ юу юм бол? Би юу захиаллаа гэж бодоод ийм юм захиалж. Энэ ингээд Тему намайг луурдаад байдаг байхгүй юу? Би дээрээс ингээд нэг 3 евро гэсэн цамц байсан байхгүй юу? Хүү, ашгүй дээ, 3 еврогийн цамц гээд авсан юм. Тэгсэн чинь зүгээр цамцан дээр надад зураг хүрээд ирвэл яг уу. Тэр цамц нь биш, цамцан дээрх зураг нь байсан байлээ. Би ерөөсөө уншаагүй авсан. За, дараагийнх нь юу юм бэ? За, нэг ийм юм байна. Аймар эмэгтэйлэг юм байна. А, энэ iWatch-ны юу юм бэ? Нэг ингэж ороодог бугуйны юм та. А, биш вэ да. Гал энэ бүр ингээд зурган дээр аймар гоё юм байсан за. Тэгсэн чинь энэ зүгээр хүүхдийн тоглоом шиг, хүүхэд гараараа хийсэн юм шиг юу хүрээд ирэх юм. Зүүлт юм миний захиалсан зүйл. Би нэг аймар хөөрхөн зүйл гэж бодсон за. Тэгсэн чинь нөгөө нэг зүгээр нэг зах дээр 1000 гэж зардаг зүйл үүдэн штэ. Тийм зүйлт байна за. Одоо тэгээд мөнгөөр авсан юм чи зүүтгэл ах та. Юмсгаа юм аа. Үгүй бас яг үе ингэж харагдаж камеран дээр бараг хөөрхөн л харагдаад байх шүү. За, ийм зүйлт авсан байна. Дараагийнх нь ийм цагаан юм байна. Аа, энэ нөө юу? Юу дүүлээ? Beach эн дээр нөө юун дээр эрэг дээр бикинигийнхаа гадуур нь ингэж уях гэж авсан юм. За. За, ийм уяа авсан байна. Оо яг ш. Ийм даавуу бүс ч юм уу юу чи нэг юм авсан байна. За, энэ дараагийнх нь болохоор ийм хавчаар байна. Та юу тэнхтэй юм шиг байгаа. Яа, энэ хартаа гал уу. Гэхдээ энэ арай л төмөрлөг юм аа. Юу бас төмөрлөлтөө би яг төмөр гэдэг юм мэдээ. Гэхдээ арай л төмөрлөг харагдаад байна. Угаасаа мөнгөлөгч харагдана гэж яахгүй л дээ. Гэхдээ яг хуу дажгүй харагдаж. Яа, энэ сүнс биш үстэй. Ийм хавчаар ингээд зүгөө явбал бүр гал гал үстэй. Гал хавчаар байна уу? Гал гал. Угаасаа би мэдчихэл тааш. За, ийм хавчаар байна. Дараагийнх нь ийм кейс байна. Энэ миний хуучин кейс байлээ л та, дотор нь энэ шинэ кейс ийш хийсэн. Зүгээр өнгөгүй кейс байсан шүү за. Тэг ингээд дууссан юм уу? Би дахиад ямар нэг юм хармаар шүү дээ. Аа яа. Энэ нөгөө нэг дахиад нөгөө нэг хумсны юм байна. Энэ аймар хөөрхөн юм шиг шүү дээ. Бас нэг ийм юм байна. Энэ болохоор юу вэ? Миний цагны офер. Энэ ямар хөөрхөн юм бэ? Энэ хараа ингээд сунд юм байна. Ийм хөөрхөн өнгөтэй. Миний цаг бас угаасаа ийм ягаан өнгөтэй байхгүй юу? Цагтаа миний аймар хөөрхөн зохицох юм байна. За, ингээд дуусах шиг байна. Оо, би ийм юм хоёрыг захиалсан юм уу? Энэ хар даа, энэ бүр аймар хөөрхөн юм байна. Энэ хараа. Тэгснэ ингээ унждаг. Ингээ зүүнэ. Аймар хөөрхөн юм байна. Йоо, би бүр бараг охин болоод шүү шүү энэ хараа. Йоо, би бүр охин боллоо яг. Дахиад нэг юм байна уу? Оо, байна. Аа, энэ нэг юм байна. Энэ төмөр бөгж. Надаа угаасаа алт мөнгө авахгүй. Тэр чи анианаар зүүдэг юм, мөнгөтэй анианаар зүүдэг байгаа. Энэ аймар хөөрхөн бөгж байна. Гэхдээ нэг аймар хямдхан харагдахгүй юм шиг. Гэхдээ яг хямдхан харагдах л та. Гэхдээ зүгээр аймар өөртөө итгэлтэй зүүж чадна гэж бодож байна өөрийгөө. Би нэг уг нь долоовор хурантай зүүнэ гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь орохгүй юм шиг шүү дээ. Тэгхэн чааш. Йоо, ямар аймар нэг юм сагсан бөмбөгчний NBA-ийн тоглогч нэг NBA-ийн бөгж харуулж байгаа юм шиг моног хуруугаар харуулж байна. Энэ хараа хавтаадах шиг байна. Одоо тэ гоё бөгжтэй юм чи хавтсан хуруутай явсан чи яах вэ тий. Аюу дасчих уу тэгж байгаа. Йоо, энэ аймар өвчт юм би авсан дээр юм шиг байна. За, жоохон томруулчлаа. Нэг иймэрхүү бөгж. Ийм хөөрхөн бөгжтэй боллоо. Миний бөгж хөөрхөн байна уу? Би бас энэ юмыг Temu-гээс авч ирсэн юм. 1000 тэнгээр л авсан баг. Яа, хөөрхөн би. Би өөр аймар хөөрхөн охин болчихлоо. Ер нь ингээд дууслаа да. Оо за, би надад нэг юм байна. Хамгийн сүүлийнх нь юм байна. Энэ гэхдээ зурган дээр бүр аймар гоё харагдчихсан. Гэхдээ яг бодит дээр ямар байхыг би мэдэхгүй. Гэхдээ миний өмнө авсан ингээд 1 2 3 4 хувцас бол бүгд ингээд аймар гоё сэтгэлд таалагдлаа. Сэтгэлд хүрлээ. Сэтгэлд нийцлээ. Тийм ээ, онгор минь, чи надад нийцлээ. За, энэ юу вэ гэхээр нарда ийм юм. Та нар мэдэж гэнэ үү? Мэднэ сте тэгээ ийм өмсч тэрий за. Тэгээд хараа харагдаж байна уу? Бүр яг харж байна. За, тэгэхээр ер нь бол иймэрхүү юмнууд захиалсан байна. Надад бол ер нь бол аймар их таалагдлаа. Бүгд таалагдсан. Аа, энэ нэг юмнаас бусдна. Хаана вэ? Энэ нэг сонин юм. Энэ яг юу гэдгийг би их үнэхээр ойлгохгүй байна. Би яг юу захиалах чаа ийм захиалсан бол. Энэ эсвэл надад бэлэг гээд ийм явуулсан болов уу? Мэдэхгүй. За. Нэг иймэрхүү байна дөө. Тэгээд надтай хамт байсан баярлалаа. Би одоо энийгээ дуусгаад тэгээд гоё гоё зарим идэлээ за ганцаараа. Тэгээд юу ч гэсэн та нар хөөрхөн юм бол subscribe дараарай зөө. Царай муутай бол битгий subscribe дараарай, шууд ингээ алгасчаарай. Гэхдээ бас царай муутай хүн гэж байхгүй юм чи одоо бүгд л subscribe дарах байх та. Subscribe. Subscribe дарах байх та. Тэгээд бүр царайлаг юм бол тэгээ коммент момент бичиж мэднэ сте. Хүү энэ чинь царайлаг залуу шүү. Хүү энэ чинь царайлаг охин биш үү. Хай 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 танилцъя группийн залуучуудаа гэд ороод ирээрээ. Гэ одоо ингэ ярьж байгаа намайг аймар мэдрэл муутай малын хашаанд өссөн охин байна гэж бодчих байх та. Одоо ингэ малын хашаанд гэнгүүт одоо тэгээд энэ одоо малчдыг доромжлолоо гэд тэнэгтээд ороод ирэх байх та. За одоо ядаад тэг яах вэ? За тэгээ бүгдээрээ баяртай..